Хожид бүхийн барилдааны зүүн талын дэрэг магнаад Хөвсгөл аймгийн галт сумын Харьяат сүлд Бие тамир спортын хороо Номон сүлдгэн бан хөвсгөлийн өчтөн бүхийн дэвжээний бүх Монгол улсын өсгөлөр начин Батчулуун баруун талын дэрэг магнаад Хөвсгөл аймгийн их улс сумын Харьяат сүлд Бие тамир спортын хороо Мөрөн группийн бүх улсын начин Даваа очир Хожид бүхийн барилдааны зүүн талын дагуур магнаад Хөвсгөл аймгийн шинэ итэр сумын Харьяат Хилчин Бие тамир спортын хороо Хөвсгөл хүнс компани бүх улсын начин сандаг дөрж баруун талын дагуур магнаад Хөвсгөл аймгийн цагаан уур сумын Харьяат Хилчин Бие тамир спортын хороо Хэлийн зэргийн 208 дугаар анги Хөхий констракшн компани бүх аймгийн хурд зарслан Бат төвшин нар магнайлан Хөвсгөлийн өчтөн бүхийн барил галын одоо сорилго барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн боллоо. За эрхэм хүндэт наадамчдаа, эрхэм хүндэт зочдоо, энэхүү ардын хөвсгөлийн 105 жилийн үндэсний хоёр наадмыг өгсөн хөвсгөлийн өчтөн бүхэн дэвжээний галын сорилго барилдааны нэгийн даваа эхэллээ. За улсын өсгөлөөр Начин Батчулуунтай Хөвсгөл аймгийн Тэрэлэн сумын залуу Хөлсөх хоёр, улсын начин даваа очирт галт сумын залуу Наран гарав, улсын начин самдаг дөржт их улс сумын харьяа залуу Монгон Эрдэнэ, аймгийн хурд зарслан Бат төвшөнтэй Досон цэнгэл сумын харьяа залуу Ган тогтохоо. За өнөөдрийн хөвсгөлийн өчтөн бүхэн дэвжээний галын сорилго барилдаанд хүчит 64 бүх барилдахаар бүртгүүлсэн байгаа. За хөвсгөлийн өчтөн дэвжээний гал одоо харийн ялагдсан барилдаж байгаа. Залуучууд за ингээ нэгийн даваанаас эхлээл ер нь яг шигшиж барилдана гэдэг шиг л гоцмөрөхгүй. Яг энэ гадаа галт гарч